Алтран-ра! Алтран-ра! Байна уу? Хариу! Алтран! Махуу шүлөө. Бэ? Асуултанд хариулаа махуу шүлөө. Мах! Маргааш болтол тавихгүй. Яа. Яа, яадаг мó Петка вэ? Оо, алтран нэрээс юм уу? Сайн уу сатгар сайхнаа? Чи хизээ ярьж байгаа юм бэ, алтран нараа? Юу хэзээ энд ирж байгаа юм гэж хоёулаа өчтөр энд уулзаж тахраа үсттэй. Үгүй штэ, зүгээр маргааш уулзах гэж тоглосон штэ. Аа, тийм билүү? Тийм штэ. Тэгээд би өдөржингөө хаана уулзах илүүг болохоор чи гэрээ чи гадаа очсон штэ. Баахан анраа гэж дуудлаа. Дараа нь сургууль чи гадаа очлоо. Тэгээд чам байхгүй болохоор чи харьдаг автобусны чин буудлын дээр очлоо. Хүлээлээ хөө альнаа сургаллаа. Сүүлдээ аргаа бараа таншааны нөхөнд хүртэл унтсан болоо гэд үзлээ. Байхгүй. Тэгээд бүр аргаа ороод Сүхбаатарын талбай дээр ирээ. Чамайг сонсгоод уу гэд орилоо байжсэн чи хүрээд ирлээ штэ. Тийм үү? Манай гэрийнхэн лагер яваад би дөнгөж цайл хот орж ирлээ шүү дээ. Ээ. Харин эвсэг 90 цог хагалцсан лээ. Тийм үү? Ямар амар хэрэг вэ? Харин тий аав ээж хоёр хагалцсан эснийг заавал барьж аваад альсууд хуулаад агентад 10 төгрөгөөр тушаагаад эргээр надад марж авч өгнө гэсэн гоё яастай. Гоё юм уу? 5 болцсон биз дээ. 5 цаг болохоор яа дий? Аав ээж хоёр харин харанхуй болохоос өмнө заавал гэртээ хараарай гэдэм аа. Йоо, өдөржингөө ингэж нэг нэгээ хайж хахаа шууд байна уу? Салтгар сайхнаа хоёулаа хаана болцох уу гэж ярьцдаг бол гоё ихгүй те. Харин тий, яг ингэж гараа ирж байгаад уцс шиг байна алцраанараа хоёлаа талбай дээр уулзах гээл шууд хаана уулзах энэ гар утсаараа яриад тохирчдаг бод гоё те. Яг юм гар утас ирээдүйд хурдан гараасай. Хаана болцох сайхнаа? Сүхбаатарын талбай дээр уулзах янараа. Бидний утастай болгож Цаг зав хэмнэхэд өргөлж тасалдаг. өөрөөр холбооны салбар үүсээд 30 жил оржээ. Үүнтэй зэрэгцээд Монголын ууган оператор Mobicom Group-ийн 30 жилийн ой дахиад байна. Та бүхэндээ баярлалаа. Бүх хэрэглэгч нарт нь баярын мэнд хүргэе.